Үзэгч та бүхэн амралтын өдрөө айдахтай сайхан өнгөрүүлж байна уу? Бид та бүхэндээ бим гарагийн цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрөөр хүргэж бэлэн болоод байна. Анхаарлаа хандуулно. Улаанбаатарын өвлийн наадам өнөөдөр эхэллээ. Аялал жуулчлалыг хөгжүүлэх, өвлийн улиралд ирэх жуулчдын тоог нэмэгдүүлэх нь тус наадмын зорилго юм. За өвлийн наадмаар мөсөн сурын харваа, мөсний шагаан харваа зэрэг үндэсний хэв шинжээг агуулсан тэмцээнүүдийг зохион байгуулж байгаа юм байна. Тэмцээнд дотоод гадаадын 803 тамирчид оролцож байна. Жил ирэх бүр Улаанбаатарын өвлийн наадмыг зорин ирэх жуулчдын тоо нэмэгдсээр байгаа юм. Тодорхойлбол өнгөрсөн жил тус наадмын тэмцээнүүдэд 20 гаруй гадны тамирчин оролцож байсан бол энэ жил Оросын холбооны улсын Бурайд, Тува, Бүгд найрамдах Хятад ард улсын өвөр Монголын өрт эцэс хорны 40 гаруй тамирчид оролцож хурд хүч авахаал самбагаа сорж байна. Мөн өвлийн наадмыг үзэхээр ирсэн гадны жуулчдаж их байсан юм. Би пойш усаас ирсэн. Энэ өвлийн наадам маш сайн зохион байгуулалттай байгаа нэг таалагдж байна. Мөн цанаар явах зам болон хүүхдүүд гулгах хэсэг нь маш гоё санагдаж байна. Би Канадаас ирсэн. Өнөөдрийн энэ наадамд оролцоод анх төрсэн сэтгэл гэвэл Монголын үндэсний тоглоом хувцас нь их сайхан санагдлаа. Би Монголд ирэхээс өмнө энэ бүгдийг маш их судалж байсан ч гэлээ өөрийн биеэр ирээд ингэж харах үнэхээр гайхалтай сайхан байна. Надад Монголын үндэсний тоглоом болон өвлийн спортын тэмцээнүүд маш их таалагдж байна. Би 100 ч гэсэн ирэхээр шийдэд байгаа. Их сайхан байна. Манай бараа Жилийн аймагаас ирсэн. Бараа хоёр өдрөөс дийлээд 8 тамирч ирсэн. Түрүү жил ирнэ ирж чадаагүй. Адилхан хараагаас болоод өнөө жил анхудаа ирж байна тоглож байна. Их хөгжөөнтэй сайхан тоглоом байна. Гоё сэтгэлд их сэтгэл өндөр байна. Үндэснийх нь уус соёл авч явж байгаа юм уу гэсэн шиг хэрэгэд бие юм яан хэрэгжүүлчих нь тэгэл бодож байгаа юм. Өвлийн аялал жуулчлалыг хөгжүүлэхийн тулд олон төрлийн бүтээгдэхүүнийг санал болгож байна. Уламжлалт мөсөн харваа, үндэсний урлагийн тоглолтыг жуулчид их сонирхож байгаа бол мөн цан, параглайдинг зэрэг шин төрлүүдийг ч наадамд оруулж өгчээ. Түүнээс гадна Монгол орны шувуулын талаарх танин мэдхийн хөтөлбөр шувуул ухын арга ухааны талаар багтаасан нь сонирхолтой болгожээ. Аяллаар ирсэн гадны бүх жуулчид бол ирж байгаа. Манай аялал жуулчлалын компанид бол мэдээлэл сан авсан гэсэн жуулчдаа авчираад биднээс мэдээлэл аваад жуулчдаа авчирж байгаа. Дээр нь бас Монгол улсад орчин сууж гадаадын иргэд бол нэлээд ихээр ирдэг байгаа. Мөн хөрш орондоос ирсэн жуулчид, тамирчид, мөн хэвлэл мэдээллийн байгууллагууд энд ирсэн байгаа. Ер нь бол аялал жуулчлалыг хөгжүүлэхэд тодорхой нэр хүндхийн ивент арга хэмжээнүүдийг хөгжүүлж тэргээрээ дамжуулан аялал жуулчлалаас орчлох юм боломжууд байдаг. Сүүлийн үед бол ер нь бол жилийн дүнгээр Монгол ирж байгаа жуулчдын тоо бол байнгын өсөлтөд нэмэгдэж байгаа. Зөвхөн аялал жуулчлалаас гадна хотын иргэдийг спортоор хичээлж, амьдралын идэвхтэй хэв маягтай болгоход нь энэхүү наадам түлхэц өгөх зорилготой. Ялангуяа өвлийн спортоор хичээлэх нь амьсгалын замын эрхтнүүдийг дэмжин зүрх судасны үйл ажиллагааг сайжруулдаг байна. Цанын спортоор хичээлснээр бол ер нь хүн хөдөлгөөний хомсдоос гарах тэгээд өшөө одоо цанын спортоор хичээлнэ гэдэг бол хүний биеийн эрүүл мэнд. Одоо энэ бол өөрөө эко спорт. Эко спортоор хичээллийн гол ач холбогдол бол угаасаа хүн эрүүл байх. Одоо хүний хамгийн гол хөрөнгө оруулалт бол хүн эрүүл байх л гол юм байна. Өвлийн наадам энэ амралтын 2 өдөр болохоос гадна энэ үеэр хотын аяллаа автобус иргэдэд үн төлбөргүй үйлчилж байна. Тэгэхээр нийслэлчүүд жилдээ 1.2 сая тонн түүхийн нүрс сэргийлдэг гэсэн судалгаа бас байдаг юм. За засгийн газраас агаарын бохирлыг бууруулах зорилгоор энэ оны 5 сараас нийслэлд түүхийн нүрс оруулахыг хориглосон байгаа. За тэгвэл түүхийн нүрсний оронд сайжруулсан шахмал түншээр айл өрхүүдийг хангах үйлдвэрүүд нөөцөө бэлдэж судалгааны ажилдаа оролцсон байна. Эрдэнэс 5 компани харьяа 5 түлш компани сайжруулсан шахмал түлшний үйлдвэрээ өнгөрсөн онд нээсэн.
Тэд жилдээ 200 мянган тонн шахмал түлш үйлдвэрлэх боломжтой юм байна. Үйлдвэрийн зүгээс сайжруулсан шахмал түлшээ бодит амьдрал дээр ямар чанартай байгааг мэдхийн тулд агаарын бохирдлогтой гэр хорооллын айл өрхүүдэд өгч судалгаа хийж байна. За хэллээрээ бол 15 кг түүхийн нүүрс төлдөг байсан бол энийг харин шахмал түлшийн төлж үтсэн чинь ерөөсөө өдөртөө 8 кг л төлөх юм байлээ. Асарт маш сайн. Ерөөсөө хуурай түлш мод түлхэд яаж дүрлзэж асдаг вэ? Яг тэрэн шиг маш хурдан дүрлзэж асдаг. Тэгсэн хэрнээ элчээ удаан барьдаг. Мөн одоо ингээд онгойлгох хооронд нэг түүхийн нүүрс маань нэлээ муухай үнэр танаар гардаг штэ. Тэрнийг бодвол үнэр байхгүй. Харин скватер дүүргийн 13 дугаар хороонд байрлах Ганбатын Монгол гэрт амьдардаг. Өмнө нь өдөрт хамгийн багадаа 6% нүүрс төлдөг байсан бол сайжруулсан шахмал түлш 2 дахин бага төлөвлөж байгааг хэлж байлаа. Нүүрсийг бол өдөрт би 6-7% нүүрс хийдэг байсан бол энэ сайжруулсан түлш нь болохоор 5 кг-аар хийхэд 6-7 цаг барьж байгаа нь надад илүү ялгаатай, илүү их боломжийн санагдсан. Түүхийн нүүрс шаталтмуутай дулаана ойролцоогоор 2 цаг барьдаг бол сайжруулсан шахмал түлш 4-6 цаг дулаана хадгалдаг давуу талтай. Энэ нүүрсний илчлэг бол маш өндөр. 5,000-аас 6,000 ккал дулаан гаргах чадвартай. Ийм одоо сайн илчлэг сайтай нүүрс гэж юм. Ягаад гэвэл зэрэг бол энэ нүүрсний баяжуулалтыг хийснээр бол энэ нүүрсний дотор байсан хөхрийг бол багсгасан, шороо багсгасан, яг цэвэр нүүрсээр үлдэж байгаа байхгүй. Тэгэхээр энэ нүүрсний шаталт бол сайжирсан. 50% хугацаа хэмнэж байгаа байхгүй. Тэгээ 50% хугацаа хэмнэхэд бол энэ нүүрс бол ингээд одоо удаан ингээд унгадаад л байгаад байна. Шатах гэж ятсаар. Гэтэл энэ бол 15 минутанд шатаал. Тэгээд дулаанаа бол энэ шахмал түлш бол 4-6 цаг барьж байгаа. Ойролцоогоор 220 мянган айл өрхийн хэрэглээний шахмал түлшний асуудлыг шийдэхийн тулд ийхүү сайжруулсан түлшний үйлдвэрүүд нөөцөө бүрдүүлэхээс гадна айл өрхүүдээс судалгаа авч байна. Жилдээ 1.2 сая тонн түүхийн нүүрсийг шахмал түлшээр сольсноор агаарын бохирдол 50% буурах боломжтой гэж судлаачид үзэж байна. Тэгэхээр өнөөдөр Улаанбаатар хотод сая 300 гаруй хүн амьдарч байна. Нийт 220 мянган айл өрг жилдээ сая 200 мянган тонн түүхийн нүүрс төлдөг юм. Агаарын бохирдлыг бууруулахын тулд эдгээр айл өргүүдэд хамгийн багадаа 600 мянган тонн сайжруулсан шахмал түлш шаардлагатай. Өнөөдрийн байдлаар шахмал түлшний 13 үйлдвэр байна. 5 толгой түлш компани л гэхэд жилдээ 200 мянган тонн шахмал түлш үйлдвэрлэх хүчин чадалтай. Сайжруулсан шахмал түлшийг 25 кг нь 3750 төгрөгөөр нийтдээ 500 нүүрс борлуулах цэгээр худалдаалах юм байна. Одоо та бүхэн зарим мэдээний товчтой танилцсан. Суух онц бөгөөд бүрийн эрх дэлхийн сайд Дэвид Матью Уосон Монгол Улсын ерөнхийлөгч Баттулгад итгэмжлэг жууг чихэн өргөн барилаа. Улсалтын эхэнд ерөнхийлөгч Баттулга баяр хүргэж Монгол Австрали улсууд хэдий хол оршдог жилээ бүх төвчний хамтын идэвхтэй харилцаатай байдгийг цохон тэмдэглэсэн юм. Цаашдаа хоёр орны харилцааг улам гүнзгийрүүлэх, бүх төвчөнд харилцан ашигтай хамтын ажиллагаа хөгжүүлэхэд хичээл зүтгэл гарган ажиллана гэдэгтээ итгэлтэй байгааг илэрхийллээ. Элчин сайд Дэвид Матью Уосон улс их орныхон ашиг сонирхлыг эрхэмлэхийн зэрэгцээ Монгол улсын тэргүүлэх чиглэлүүдийг дэмжин нэгт хамтран ажиллагаан илэрхийлсэн байна. Улаанбаатар хотын төв цэвэрлэх байгууламжийн барилгын ажил эх сар буюу 3 дугаар сарын 1-ээс эхлэхээр боллоо. Ажлын эсгийнхэн өчигдөр бэлтгэл ажлуудтай танилцсан байна. Цэвэрлэх байгууламжуудыг 3 жилийн хугацаанд барьж ашиглалтанд оруулах бөгөөд Монгол улс бүгд найрамдах Хятад ард улсын засгийн газар хоорондын зээлийн ерөнхий хэлэлцээрийн хүрээнд төслийн ажлыг гүйцэтгэхэд талууд тус бүр 50% оролцоотой байна. Шин цэвэрлэх байгууламж 250 мянган ам дөрвөлжин бохир усыг өдөртөө цэвэрлэх хүчин чадалтай байх юм. Оюутан цэрэг хөтөлбөрийн бүртгэл 3 дугаар сарын 1-ээс эхэлнэ. Оюутан цэрэг хөтөлбөрийг хэрэгжүүлж эхлээд 6 жил болж байна. 5,000 гаруй оюутан хамрагдаад байгаа юм. Монгол улсын их дээд сургуулийн оюутнуудыг сурвалжих хугацаанд нь цэргийн эрчимдсэн сургалттай тусгай хөтөлбөрөөр цэргийн сургуульд хамруулан цэргийн алба хаах бололцоог хөтөлбөрөөр олгодог юм. Мөн их орныхон батлан хамгаалах, төрийн алба хаших, эрүүл чирэг бие балдартай цэргийн бэлтгэлтэй залуусыг олшруулж, бэлтгэл үүрэгтний нөөцийг хангахад уг хөтөлбөрийн зорилго оршиж байна.
Явган хүний зам талбайг нэмэгдүүлэх талаар авах зарим арга хэмжээний тухай захирамжийн дагуу зөрчлийг арилгах арга хэмжээг нийслэлийн газрын албанаас зохион байгуулсан. Энэ хүрээнд явган хүний зам хаасан 50 хаалт хашаа зэрэг объектуудыг чөлөөлсөн байна. Цаашдаа явган хүний зам хааж баригдсан 62 объектыг чөлөөлөх талаар иргэдээс санал ирүүлсэнийг холбогдох байгууллагууд судалж зөрчил арилгах ажлыг зохион байгуулахаар төлөвлөж байна. Тэгэхээр өнөөдрийн байдлаар нийт нутгийн 70 орчим хувьд нь цасан бүрхүүл тогтоод байгаагаас Баянгүлгийн, Увс, Ховдод, Завхан, Говьолтай, Баян-хонгор, Хөвсгөл, Өвөр хангай, Аргангай, Булган аймагуудын нутгаар 24 см хүртэл зузаан цасан бүрхүүл тогтсон байна. За эдгээрээс хамгийн их цастай нь Увс аймгийн Зүүн говь, Улаангом, за Хэрэгс сумд байгаа юм байна. За харин Говийн болоод Хээрийн бүсийн аймагуудад цас маш бага орсон учраас усаар дутагдан хаваржилт хүндэрч магадгүй нөхцөл байдал үүсэж байгаа юм а. Зарим аймагт гэхэд малчид малан 3-5 км газар тууж худгаас услаж байна. За энэ жилийн хувьд 20 гаруй сая төл мал нь. За өнгөрсөн жил 28 сая хээлтэгч малаас 20 сая төл авсан байгаа юм. За харин эх 3 дугаар сард хаврын салхи шорон шуургатай байх төлөвтэй байна гэж Хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн яамны мэдээлэлд онцолсон байна. За тэгэхээр ойрын өдрүүдэд хүүтний ирж чангарсан зарим аймагуд цас ихтэй байгаагаас хаваржилт хүндрээд байгаа мэдээ ирсэн. За Увс аймгийн онцгой комиссийн гишүүд Малчин Хэрэгс Зүүн говь сумдад ажилласан талаарх мэдээллийг манай орон нутгаас сурвалжлагч Бат тогтох ирүүлсэн юм а. Хэрэгс сумын хувьд өвлийг нэгч малын хорогдлгүй өнтөд авсан байна. За энэ жил Хэрэгс сумын нутгаар цас багтаа малчид намар хадлан тижээлээ сайн базааж авчээ. Сумын нөөцөд 32 тонн өвс, 570 тонн хужир шүү бэлтгэж малчид өөрсдийн нөөц боломжоор 1500 гаруй тонн өвс бэлтгэж авсан байна. 12 дугаар сарын сүүлчээр зарим малчид малаа нэмэлт тижээлээр тижээж эхэлжээ. Мэдээж мал төлөлт бол 2 сарын 15-наас ямаа төрж эхэлнэ. За 3 сарын 5-наас 2-5-ны хооронд бол хонь дөрж эхэлнэ. Тэгэхээр энэ цаг хугацаанд бас төлөлт эхлэхээр тэр цаг үед нь бас хаваржилтын байдал ямар байхыг бол мэдэхгүй байна. Ямар ч гэсэн энэ жилийн хувьд бол өнтэй сайхан үйлжээд хорогдлогоор ингээд давчихсан явж байна. Хэрэгс сумын хайрхан багийн малчин Батцоргийнх сумаасаа 15 км-ийн зайд байрлах Бомбын ам хэмээх газарт 400 гаруй бог малтай хаварчиж байна. Өвлийг өнтөө тарганд авсан залуу малчных энэ хавар 140 орчим их мал төллүүлнэ. За төлөө 9,000 давбал хэрэг бүтлээ гэж ярьж байна. Өвс тижэл хэдийгээр өндөр үнэтэй байгаа ч малын мах болоод бусад түүхийн эд үнд хүрч байгаа учраас хэрэгцээтэй өвс тижэл авах боломж бий болсон гэж байна. Хаастуудаа хүндрэлт асуудал хашааны ажил бууцсан нэг л яахан тийм таарах байгаа юм уу? Чулуун нэг жигшээр л болгодог бас нэг тоо хэмжээтэй учраас бас тийм сарвчаа бас шинжилж хашаа сарвч шинжилж амжидгоо. За харин Увс аймагт хамгийн их цас унаж хүүтэрдэг сум бол Зүүн говь. Энэ жил Зүүн говь суманд 132 мянган толгой мал хаварчиж байна. Нийт нутгаар нь 20-25 см цасан бүрхүүлтэй байгаа бол хүүтний ирж шөндөө 48 хим, харин өдөртөө хасах 38 хим хүрч хүүтэрч байгаа юм а. Хэд хүүтэрч байгаа нь хаваржилтад хүндрэл учруулж эхэлсэн. Одоогоор 118 өрхийн 70 орчим мянган толгой мал зуудын эрсдэлтэй бүсэд хаварчиж байна. Нөхцөл байдалтай холбогдуулан сумын онцгой комисс оролдож хаваржилт хүндэрсэн багийн малчтад аюулгүй нөөцөөс өвс тижэл олгох шийдвэр гаргажээ. Өхөр бог малын хөл халзарч эхэлсэн бөгөөд бэлчээрт гарах боломжгүйг нь хотондоо тижээж эхэлжээ. Тус сумд хаваржилт хүндэрч 360 орчим толгой мал хорогдсон байна. Цаашид хүүтний ирж буурахгүй бол хаваржилт улам хүндрэх төлөвтэй байгаа гэлээ. За энд бол өхөр бог малын бол хөл халзрах зэрэгээр бол бэлчээрт бэлчээлэх тус хүндрэлтэй нөхцөл байдал үүсэж байгаа ийм хүндрэлүүд гарч байна. За харин малчин сумд энэ хавар 597 малчин өрхийн 150 гаруй мянган толгой мал хаварчиж байна. Одоогоор 1500 гаруй толгой мал хорогджээ. Малчин сумд энэ үйл цас их унсан, ойрын өдрүүдэд хүүтний ирж шангарснаас хорогдол нэмэгдэх хандлагатай байгаа юм байна. Цагаан сарын дараахан энэ цаг үед бас хүүтний ирж чангарч хөрсөн дээр одоо 48-аас 49 км-ийг одоо хасах 49 км хүүтэн болж энэ байдлаас болоод мал одоо бас бэлчээрлэх боломж нөхцөл нь одоо муудаж өвсдөжлийн хэрэгсээ шаардлага бас гарч ирж иймэрхүү хүндрэл үүсэж байгаа. Ажлын хэсэг малчтын нөхцөл байдалтай танилцаж сумын өвсдөжлийн нөөц бүрдүүлэлт зарцуулсан байдалтай танилцсан байна. За сумын удирдлага онцгой комиссийн дарга нарт үүрэг чиглэл өгч алслагдсан баг болоод оторт нүүдлээр явж байгаа малчтыг эргэж тойрох, за эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлэхэд анхаарч цаг тухай бүрдэн мэдээллийг шуурхаа дамжуулахыг үүрэг болгожээ.
Гашуун сухатын шалган нэвтрүүлэхээр өдөртөө 300-аас 400 орчим нүүрс тээврийн автомашин нэвтэрч байна. 2 дугаар сарын 8-наас Хятадын хил нэгдсэнтэй холбогдуулан шалганаар нэвтрэх автомашины тоо өдрөөс өдөрт нэмэгдэх болсон байна. Гашуун сухатын 239 км автосамаар уртын богны гэсэн 2 тээврээр жолооч нар нүүрс тээвэрлэж байгаа. Өнөөдрийн байдлаар Хятад улсын хилээр өдөрт 200 гаруй нүүрс тээврийн автомашин гарч байна. За манай гашуун сухатын авцаа нийтдээ 4 пост ажиллаулдаг. Зам дагуу нийтдээ 4 хөлгөөний тэргүүлийн машин ажиллаж хөлгөөний аюулгүй байдлыг хангах зорилгоор ажилладаг байгаа. Одоо манай зам дээр бол яг стандарт дац нь бол 95 тонн гэж явдаг. Хэрэг дат хэтэрсэн тохиолдолд бол ер нь бол буцааж нафтруунд буулгах илүү тонныг хасаж тэгээд буцааж нэвтрүүлэх байдлаар явдаг. Яа тэгвэл 95 тонноос дээш хэтэрсэн тохиолдолд бол манай замын эвдрэлд нөлөөлдөг учраас бид нэр энэ дээр хатуу чанга байр суурьтай ажилладаг. Гашуун сухад бомтын нүүрс тээврийн дараалал 20 км газар үргэлжилжээ. Улирлын нөхцөл байдлаас шалтгаалж хилээр нэвтрэх нүүрс тээврийн дараалал 110-аас 120 км газар үргэлжилдэг. Аль бие усны тоогоор гашуун сухатын автозамаар 167 компани 13,000 орчим жолооч нүүрс тээвэрт явдаг. За цаг агаарын нөхцөл байдлаас шалтгаалаад өнөөдөр хичнээн автомашин явж байгаа талаар тодруулахад өнөөдрийн байдлаар бол одоо энэ зам дээр бол 4,000 орчим тээврийн хэрэгсэл хөдөлгөөнд оролцож байна. Алтрага уулгаа үүссэн цаг орчны байдал хөндөрсөн үед бол гашуун сухад авцаантайгаа хамтарч одоо хөдөлгөөнийг одоо түрх хязгаарлаж одоо замын одоо хэвийн байдалд оруулах засвар үйлчлэгийг одоо цэвэрлэгээний үйл ажиллагаа явуулж байгаа. Энэ дээр одоо манай албан агч нар хөдөлгөөн зохицуулах албан агч нар бол байнга ажиллаж байна. Гашуун сухад автозамд 2018 онд 287 зам тээврийн осол бүртгэгдэж 9 хүн амиа алдаж 18 хүн хүнд буюу хөнгөн хэлбэрээр гэмтэж бэртжээ. Он гарсаар 29 зам тээврийн осол бүртгэгдэж 1 хүн амиа алдаад байна. Ослын шалтгаан нөхцөл нь жолооч нар хурд хэвтрүүлэх, гүйцэд төрүүлэх, согтруулах хундааг хэрэглэх, бүрэн бус тээврийн хэрэгсэлтэй хөдөлгөөнд оролцох, замын эвдрэл гэмтлээс шалтгаалж осол аваар гарах болжээ. Тиймээс замын хажуугийн төр зогсоолыг 25 орчмыг байгуулж эхэлсэн байна. За мөн 2500 автомашины зогсоолтой амрах байгууламжийг цагаан суурьшлийн бүсийн ойролцоо барьж байгуулах ажлыг эхэлжээ. Улсын хэмжээнд хамгийн томоохон сумдын нэг цогццгийн сумын нутагт 3 том уурхай үйл ажиллагаа явуулдаг. Уурхайтай ойрхон тус суманд албан ёсны бүртгэлтэй 7000 гаруй хүн амьдарч байна. За гэхдээ уурхайг дагсан явуулын хүмүүсийн тоо 18000 орчим болдог байна. Хүн амын төвлөрөл нэмэгдэхийн хэрээр гэмт хэрэг зөрчлийн тоо нэмэгдэх болжээ. Өмнөг аймгийн бусад сумдтай харьцуулахад гэмт хэрэг зөрчлийн тоогоор цогццгийн сум аймгийн төвийнхөө дараа ордог. Монголын мэдээ сувгийн сурвалжлах багийг тус сумд очисон шөнө цас их орсон зам халтаргаа гулгаатай байсан юм. Үзэгдэх байл мууд зүүн үед бүрэн бус тээврийн хэрэгслээ замын хөдөлгөөнд оролцоход урдаас нь тээврийн хэрэгсэл гарч ирнэ. Урдаас иж байгаа тээврийн хэрэгсэл энийг бол яг өрөөс нь гэрэл дэвжиход машин уу мотоцикл үү гэдгийг бас холоос харахад бол тэн дээрээс л харагдана л та. Тэгээ энэ бол хотоос бүрэн бус гарч ирсэн юм байна. Юу н зөрчлийг бол газар дээр нь арилгуулад хөдөлгөөнд оролцуулбал болно зүгээр. Ямар ч зэн дээр арга хэмжээ авах тохиолдож жолооч зөрчлөө арилгах нь байна. Ер нь бол цогццгийн сумын нутаг дэвсгэрт бол 5392 тээврийн хэрэгсэл бол бүртгэлтэй байдаг. Үүн дээр бол уурхай байна. Онцлог 3 уурхай байна. 3 уурхай ажиллаж нийлээд тээврийн хэрэгслийн хөдөлгөөн бол нийт 14,000 гаруй тээврийн хэрэгсэл сумын нутаг дэвсгэрт бол зочиж явдаг. За аймгийн төвдөр бол машин мөргөд явлаа гэсэн мэдээлэл ирсэн. Түүний дагуу бол албан хаагчд бол энэ дээр хяналт шалгалтын хувьд сая бол илрүүллээ. Тус суманд өнгөрсөн онд 111 гэмт хэрэг гарч 6000 гаруй зөрчлийн шинжтэй хэрэг бүртгэгдэжээ. Гэмт хэрэг зөрчлийн гаралтыг буруулах үүднээс цагдаа нар олон нийтийн эргүүлэлтэд хамтран ажиллаж байна. За гэмт хэргийн шалтгаан нөхцөлийн хувьд аригталтаас үүдэлтэй гэмт хэргийн гаралт их байгаа учраас урьдчилан сэргийлэх чиглэлээр шатраатай ажлуудыг хийж эхэлжээ. Цогццгийн сумын хэмжээнд арх согтууруулгындагаар хөдөлтөн борлуулдаг 21 аж ахуй нэгж байдаг. Тогоос 2 сарын өмнө 2 иргэн гэрээсээ гараад сураг алуулсан гэсэн дуудлага мэдээлэл бүртгэгдсэн. Гомдол мэдээллийн дагуу цагдаагийн албаагчид ажилласан боловч одоо тэр 2 хүн амнаас эрсдсэн байсан. Томилгоо тэргүүлийн албаагчид баахгүй улмаас 24 цагийн жижүүр үүрэг үүсгэсэн албаагчид амрах хугацаанд өдөрт 4-өөс доошгүй эргүүлийн үүрэг гүйцэтгэж ажилладаг. Гэмт хэрэг зөрчлийг бууруулахын тулд хяналтын камерын хүртээмжийг нэмэгдүүлэх, албан хаагчдын ачааллыг бууруулж, бүтэц оронтойг шаардлагатай хэмжээнд нь хүргэх,
нөхцөл байдал үүсээд уджээ. За сумын статусаар үйл ажиллагаа явуулж байгаа албан хаагчид бусад сумдад үүрэг гүйцэтгэж байгаа албан хаагчтайгаа бодвол 2 дахин их ачаалттай ажиллаж байна. Зуурхаа дагсан тус суманд хүмүүсийн хөл хөдөлгөөн ихтэй, Улаанбаатараас дутхааргүй шөнийн амьдрал бий болжээ. Цагийн хүрд мэдээллийн хөтөлбөр соёл урлагийн болонгаар үргэлжлэн та бүхэнд хүрч байна. Тэгэхээр өнгөрсөн 5 гарагт засгийн газрын хуралдаанаар соёлын биет бус өв болоод чулуун соёлын өвийг хамгаалах хөтөлбөрүүдийг баталсан. За өнөөдрийн болонгаар яагаад чулуун соёлын өвийг үндэсний хөтөлбөрөөр хамгаалах шаардлага тулгарсан, өмнө нь ямар төвшөнд энэ өвийг хамгаалдаг байсан. За мөн хөтөлбөрийн хүрээнд ямар өөрчлөлт орох вэ гэдгийг мэдээлэх гэж байгаа юм. Ингээд студид сурвалжлагч Ган Эрдэнэ ажиллаж байна. Орой өдргөө. Баярлалаа, орой өдргөө. За хоёулаа эхлээд чулуун соёлын өвийн талаар ойлголтыг үзэгчдэд хүргэх зөв болов. Ерөнхийд нь соёлын өвийг бол дотор нь биет болон биет тус гэж ангилж байгаа юм. За биет өвийг бол дотор нь үл хөдлөх болон хөдлөх гэж ангилдаг. За бид бүхэн өнөөдөр ярих чулуун соёлын өв бол үл хөдлөх өвд багтдаг ийм одоо соёлын өв байгаамаа. За соёлын одоо чулуун соёлын өвийг дотор нь бол 5 ангилж байгаа. За өөрөөр хэлэх юм бол буган чулуун хөшөө. За Монголд бол 1300 орчим буган чулуун хөшөө бүртгэлтэй байдаг. Энэ нь дэлхийд даяар тархсан нийт одоо буган чулуун хөшөөний 90% дангаар эзэлдэг ийм одоо тоо мэдээлэл байгаа. За хүн чулуун хөшөө бол Монголд 750 гаруй байна. Хадны зургийн дурсгалт газар буюу одоо сүг зураг, зосон зураг тийм сэлбэр зургуудыг багтаасан энэ дурсгалт газар бол Монголд 6000 гаруй бүртгэлтэй байгаа. За гэрэлт хөшөө, за тамхтай хөшөө зэрэг багтдаг хөшөө дурсгалт газрууд бол 2300 орчим байна. За бусад гэдэгт бол зурагт хавтан, за амьтны дүрст чулуун дурсгалууд ордог. Энэ нь бол өөрөө 50 орчим олдвор одоогоор тогтоогдсон байгаа. За хамгийн эртнийх нь гэхэд 50,000 жилийн тэртех чулуун соёлын өв Монголд байна. За 2015 оны судалгаагаар эдгээр өвүүдийн 65% нь тодорхой хэмжээний эвдрэл гэмтэлтэй байгаа гэсэн тооцоо гарсан. За тиймээс яаралтай хамгаалах шаардлагатай байгаа юм. Яг яаж хамгаалдаг юм бэ гэдгийг бид судалж үзсэн. За хамгаалах гэдэгт бол дотор нь 5 багц ажил орж байгаа юм. Хамгийн эхлээд бүртгэлжүүлэх шаардлагатай. За яг аль аймаг, аль орон нутагт байгаа вэ? Хэдийн одоо хэмжээний соёлын өв байна вэ гэдгийг эхлээд маш их одоо тодорхой дата одоо мэдээллийн сан үүсгэж бүртгэлжүүлэх шаардлагатай. За дараагаар нь бол судалгаа явуулдаг. Яг мэрэгжлийн одоо экспедицүүдийг ажиллуулж тухайн орон нутагт нь одоо өнөөдрөөс өмнөх одоо хэдэн мянганы өмнөх одоо олдвор вэ? Энэ одоо цаг хугацааны хувьд түүхийн хувьд ямар үн цэнтэй вэ гэдгийг наривчлан судлах шаардлагатай. За дараа нь хадгална. За яг өөрийнх нь байгаль дээр байгаа байдал чигээр нь хадгалах уу? За эсвэл тухайн цаг агаар одоо орчин нөхцлөөс шалтгаалаад тийм ээ бороо одоо цас агаар салхины нөлөөлөл их байдаг бол тэрийг одоо музейн барилга байгууламж руу аваачих, за сарвж хашаа барих зэрэгээр хадгалах шаардлагаас тулгардаг. За дараагийн ажил бол сэргийн засварлах. За яг ямар одоо чулуу юм яг ямар эвдрэл гэмтэл үүссэн бэ гэдгээс нь хамаарат мэрэгжлийн хүмүүс бол яг сэргийн засварлах шаардлагатай. За эцэст нь бол зохистой ашиглах ямар арга гаргачлал байна вэ гэдгийг судалж үзэх шаардлагатай. Одоо жишээлбэл одоо тэр одоо соёлын өвийг тойруулаад тэ бүтээн байгуулалтын ажил хийх, дэд бүтцийг хөгжүүлэх, аялал жуулчлалыг хөгжүүлэх, эдийн засгийн эргэлтэнд оруулах зэрэг ажлуудыг хийснээр соёлын өвийг хамгааллаа гэж ярьж болно. Тэгэхээр хамгаалах гэсэн үгэнд энэ цогц ажил бүгдээрээ багтдаг юм. За чулуун соёлын өвийг хамгаалах аргачлал дээр ямар өөрчлөлт оруулах шаардлагатай байгааг бид мэрэгжлийн хүмүүсээс тодруулсан энэ яриаг одоо өргөе. Дурсгал эзэнгүй байх тусмаа эрсдэл өндөртэй байдаг. Ягаад тэгэхээр тухайн дурсгалыг хинч хараагүй учраас түүнд одоо гарч байгаа өөрчлөлт хувиралтуудыг хинч мэдэхгүй гэсэн. Тийм учраас бид тодорхой сэргээн засварлах гэдэг юм уу хамгааллын арга хэмжээ зохион байгуулчид түүнийгээ банк одоо тодорхой үе шатанд гэдэг юм уу тодорхой цаг хугацааны дараа хямжих ийм механизмуудыг бүрдүүлнэ. Тэгээд энэ чинь сэргээн засварлах гэдэг юм хамгаалах ажил гэдэг чинь нэг хийчээд мартад 20 жилийн дараа санаж хийдэг ажил биш. Байнгын хяналтанд байлах ёстой. Одоо малчин ард иргэд соёлын өвийн мэдлэгтэй болсноор тухайн одоо өөрийнхөө өвлжийн хаварч чадварчлалын газрын дэргэд байгаа чулуун соёлын өвийг арай өөр үдээр харж тэрийг хамгаалах ийм одоо сэтэл бий болно гэж ингэж үзэж байгаа. Орон нутгийн удирдлагууд чулуун соёлын өв чулуу өөрөө ямар үнцэнтэй бай гэдгээ ойлгоод ирэнгүүт одоо энэ жилээс нөгөө орон нутгийн төсөв бол тухайн орон нутг руу очдог болсон. Орон нутгийнхаа төсөв дотор соёлын өвийг хамгаалахад тодорхой хэмжээний нэгдэн хурлаар авал төсөв батлуулах, тэрийг одоо хамгаалах ийм жижиг
дэд хөтөлбөрүүд гэдэг юм уу, орон нутгийн хэмжээг хамгаалах ийм одоо их зүйн үндэс нь бий болж байгаа. За тэгэхээр энэ соёлын өвүүд эвдэрж гэмтгээс гадна мөн алга болдог гэсэн юм тохиолдол байдаг гэж би сонсож байсан юм байна. Энэ талаар бас мэргэжлийн хүмүүсээс тодруулга авбуу. За тодруулга авсан хэдэн жишээ байна надад. За жишээлх юм бол Арангаан аймгийн Хашаад сумын Шивэд уулын орой дээрх хүн чулууны хөшөөний бие хэсгийг хулгайлсан тохиолдол гарсан. За одоо хүртэл олдоог байгаа харамсалтай мэдээлэл байна. За мөн 100 орчим жилийн өмнө монголоор аялж явсан хүмүүсийн аяллаа тэмдэглэлд бичигдэж үлдсэн чулуун дурсгалууд одоо тэр газараа байхгүй байгаа хэд хэдэн жишээ байдаг юм билээ. За зарим иргэд бас энэ төрлийн мэдлэггүйгээс болоод чулуун өшөөг гол гатлах гарам болгож ашиглаж байгаа тохиолдол хүртэл байсан. Тиймээс орон нутгийнхан чулуун соёлын өвүүдийг хайрлаж хамгаалж байх хэрэгтэй гэдгийг албаны хүмүүс онцлон хэлж байсан. За чулуун соёлын өв хөтөлбөр 5 жилийн турш үргэлжлэн за энэ хугацаанд хөтөлбөрийн ихэнх зардал нь чулуун дурсгал дээр суурилсан цогцлбор музей байгуулах гэдгийг албаны онцлон ярьж байсан энэ яриаг одоо хүргье. Монгол бол хангалттай одоо төв соёлын дурсгал зүйлстэй. Тэрнийг сонирхогч бүлгүүд бол өчнөө олон ирдэг. Харамсалтай нь тэдэнд үйлчилгээ үзүүлээд зэгцтэй, ойлгомжтой, мэдлэг түгээдэг тийм орон зай багхгүй. Нэгүгээр хэлэх юм бол илхээр хөдөө салхитай орчинд очиод хүн тэмдэглэгч боломжгүй хүүтэн болвол тэр талын одоо дурсгалын талаарх мэдээлэл сонсох чарга байхгүй. Өнөөдрийг хүрсэн нэг зүйлийг цаашид ер нь арилгая гэж байгаа. Тодорхой дурсгалууд дээр цогцлборууд дээр энэ музейнуудыг одоо орчин үеийн шаардлага хангахуйц хэмжээнд байгуулъя гэж байгаа. Музейн байгууламжаар ашиглахын тодорхой болсон 2 жишээг танилцуулъя. Төв аймгийн Эрдэнэ сумын нутагт барилах Тоникүгийн гэрэлт хөшөө. За энэ хөшөө нь Улаанбаатар хотоос 50 км, Чингис хааны морд хөшөөнөөс 8 км-ийн зайд барилах автозам тавигдсан зүүн бүсийн аялал жуулчлалын маршрутад багтах бүрэн боломжтой газар юм байна. За мөн Арангаан аймгийн Хашаад сумын хөшөө цайдам цогцлборыг орчин цагийн музейн барилга байгууламжаар тогтжуулах ажил хөтөлбөрт тусгагдсан байгаа. За өмнө нь чулуун соёлын өвүүдийг ЮНЕСКОд бүртгүүлэх ажил хийгдэж исэн. Харин эх жилүүдэд аль дурсгалуудыг дэлхийн соёлын өвд бүртгүүлэхээр төлөвлөж байгааг тодрууллаа. Хөвсгөл аймгийн Уушгийн өвөр, Архангай аймгийн Цагийн эрэг 3 дурсгалт газрыг бол дэлхийн өвд бүртгүүлэхээр одоо номинацийг бичээд энэ үндэсний хөтөлбөрийн хүрээнд бол бүртгүүлчих болов. За говийн хадны зураг гэдэг хүрээнд жишээлбэл Дундгов аймгийн Үлзийцэн дийл уулын хадны зургийг бүртгүүлээ гэдэг гэсэн иймэрхүү ажлууд бол энэ дотор бас орсон байна. За чулуун соёлын өвийг тодорхой хугацааны давтамжтай харж хяналт тавих, замун хамгаалах, байгалийн анхны хэв маягаар нь хадгалж үлдээх тал дээр хамтран ажилладаг орон нутгийн малчид иргэдийг мөнгөөр урамшуулах тогтолцоо байдаг гэдгийг холбогдох хүмүүс хэлж байсан юм. Мөн чулуун соёлын өвүүдийг технологийн дагуу сэргээн засварлахгүй бол илүүтэй эвдрэх эрсдэл учирдаг юм байна. Тиймээс мэргэжлийн байгууллагуудын оролцоотойгоор сайтар төлөвлөж, технологи арга зүйн дагуу сэргээн засварлах ажлыг хийнэ гэдгийг хөтөлбөрийг хэрэгжүүлэх хүмүүс хэлж байсан юм а. За өнөөдөр соёл урлагийн булангаар чулуун соёлын өвийн талаар мэдээлэл хүргэлээ. За тэгэхээр соёл урлагийн булангийн удаа та бүхэнд сурвалжлагч Ган Эрдэнэ бэлтгэн хүргэлээ. Мэдээлэл цааш Дорногов аймгаас ирсэн мэдээлэл үргэлжлүүлж байна. Дорногов аймгийн Ихэд сумын соёл спортын төвийнхэн жил бүр иргэдтэй чиглэсэн нэг онцлог ажлыг хэрэгжүүлж ирсэн сайхан уламжлалтай. За энэ жилээс саахалт айлын санааг нэгтгэж хот айлын хөгжил зочлын нэртэй аяныг 3 сарын хугацаатай өрнүүлсэн байна. За энэ аяны хүрээнд сумын бүх байгууллагууд сонгосон малчтынхаа хотоор зочилж төрийн үйлчилгээг малчны хотод үзүүлэн цагийн мэдээлэл, шинэ номын үйлчилгээ зэрэг нийгэм соёлын үйлчилгээг үзүүлсэн байна. Мөн хишиг өдрийн хүрээнд спорт урлагийн тэмцээнийг малчтай хамтран зохион байгуулж дүгнэлээ. Саахалт айлын санаа нэг хот айлын хөгжил зочлын хэмээн уралдаан тэмцээн болж өндөрлөө. Ингээд төвийн 6 багт малчтай хавааж тэмцээн уралдаан концерт зохион байгуулсан. Иргэдийн хурлын аймгийн иргэдийн хурлын хэрэгүүлэгч Энүш болон соёлын төвийн хамт олондоо баярлснаа хэлье. Өнгөрсөн жилийн хувьд одоо сум орон нутгад маань бас маш хэмжээний одоо бас бүтээн байгуулалт хийгдсэн сайхан ийм жил байлаа. Өнгөрсөн одоо энэ өвлийн хувьд сайхан өвөл байлаа. Тэгээд одоо удахгүй сайхан өрн хавартаагаан золгоцоогоод тэгээд та бүхэнд малчид та бүхэндээ телевиз үзэгч та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргье. Саахалт айлын санааг нэгтгэе хот айлын хөгжилд зочлын нэртэй уг аянд сумын 10 гаруй байгууллага 200 гаруй малчин өрх хамрагдаж саахалт хот бүрээс 3 малчин өрх, албан хаагчдаас 2 өрх, ургийн бичиг хөтлөн, удам судрын бичиглэл зураглалаа эмхтгэн, удам соёлоо дээдлэхийн ач холбогдлыг залуу гэр бүлд таниуллаа. Өвөрангай аймгийн Богд сум Тэмээн сүргийн тоо толгоогоор улсдаа дээгүүрт ордог.
За өнгөрсөн жилээ түмэн тэмээний баяран хийж байсан богд сумынхан тэмээн сүргийнхэн ашиг шимийг бүтээгдэхүүн болгон олон улсын зах зээлд гаргаж эхэлсэн байна. Ногоон алт хөтөлбөрийн хүрээнд ноос ноолуурын салбарт үйлдвэрлэл хөгжүүлэх бодлого хэрэгжиж, сарлагын хөөвөр торомны ноосны брэндүүд бий болох ажил эд явагдаж байна. Энэ хүрээнд Өвранга аймгийн богд сумын торомны хөөврөөр хийсэн бүтээгдэхүүнийг гадаад дотоодын зах зээлд нийлүүлээд эхэлжээ. Тэгэхээр манай дээр болохоор энэ тором одоо богд сумд ихээр энэ торомны ноосоор нь богдын торомны ноосоор хийсэн бүтээгдэхүүн байж байгаа. Энийг бол МОНГ зэрэг одоо компаниудтай хамтраад ингээд хийлгээд гадаад зах зээл дээр гаргадаг. Тэгээ энийг нь бас танилцуулж байгаа юм л да. Тэгээ манай богд сумаас маань нийлүүлсэн л ийм бүтээгдэхүүн. Цаашдаа бол ерөнхийдөө энэ үнцнийг дээшлүүлэхийн тулд бол гадаад дотоодын зах зээл дээр гаргах, зах зээлд нь одоо олж өгч туслах энэ чиглэлээр бол малчтайгаа нийлээд хамтарч ажиллах ийм чиглэл юм байна. Монголчуудын сүв боловсруулах уламжлалт арга ажиллагаа нь дэлхийд гайхагдж, олон улсын хүнсчдийн холбооноос Монголын сүв цагаан эдээг дэлхийн шилдэг хүнсээр тодруулж, тэргүүн зэргийн шагнал өргөмжлөлийг хүртээсэн удаатай. Харин богд сумын 2 дугаар багийн малчин Бямбас хөрөн 4 цагийн эргэлтэнд сайлан өгдөг ингийн сүвгээр 30-аад нэр төрлийн бүтээгдэхүүнийг хийж борлуулж байна. Тэгээ ерөн суманд ойрхон болохоор ерөөсөн захиалгаан бол дийлдэггүй. Захиалга бол маш их байдаг. Одоо эний чинь бараг ингээд энд оролцуулах гэж бараг ерөөсө ганц захиалга авалгүй байж байгаа л ирсэн. Одоо захиалгаар араасаа байна. Ингээ марко ингээд хийсэн байгаа ингээд. Тэгээ эко бүтээгдэхүүн. Бид нар ерөөсө ямар ч тийм холц гадны тийм юу байдгүй. Тэгэл ингийн шөөч ингээд штэ ааруул гэдэг энэ хүүхдүүд санах тэгэл энэ зэгцэг нүүр гэж ингэж хийсэн. Тэгээ бид нар чинь нөгөө шоших яарлахаа бас тэрл болгоныг наан бас. Тэгээ хүмүүс чинь бас мэдэхгүй одоо замаа ингээд ийм бодгонд оруулчихаар юу вэ нэ тэрэ гэдэг. Монгол малын сүүн экологийн цэвэр бүтээгдэхүүн, малчид малын гаралтай түүхий дээр үндэсний брэндийг гаргах бүрэн боломж байна гэдгийг богд сумынхан харуулж байгаа юм аа. Үйлдвэрлэлийн салбарт хэрэв халдвар төвчөндөө хүн ажиллаж байвал олон хүн хордох эрсдэлтэй. За гэтэл мэргэжлийн хяналтын ерөнхий газрын хяналт шалгалтаар эрүүл мэндийн өрсөн сэргийлэх үзлэг шинжилгээний дэвтрийг хуурамчаар бөглүүлэх зөрчил их гарч байгаа нь илэрсэн байна. 2018 онд шинжилгээнд хамрагдах шаардлагатай 10,000 хүний үзлэг шинжилгээний дэвтрийг шалгахад 25% нь зөрчилтэй гарсан байна. 50% нь тулгалт хийж утсан. Ингээд 25% нь бол загварын бус дэвтрийг хэрэгжилж байгаа асуудал мөн үзлэг шинжилгээнд ороогүй байх магадлалыг бол төрүүлж байна. Тэгэхээр юу гэж хэлэх гээд байгаа юм хэрэг худалдаа үйлчлэгэнд ажиллагсад эрүүл мэндийн үзлэг шинжилгээнд орснороо хүнээс одоо шалтгаалсан одоо халдвар төвчин гарах, эрсдлийг бууруулах юм сайн талтай. Тэгэхээр үзлэг шинжилгээнд орох айлшгүй шаардлагатай гэж хэлж байна. Эрүүл мэндийн сайдын 2017 оны тушаалаар үзлэг шинжилгээг нийслэл хотод зөвхөн дүүргийн эрүүл мэндийн төвүүд орон нутагт нэгдсэн эмнэлэг хийх ёстой. Хэрэв өөр эрүүл мэндийн байгууллагаар хуурамчаар тамгад аруулсан бол иргэнийг 300,000 төгрөгөөр торгох хуультай юм байна. Эмнэлгийн даргын гар үсгийн тайлал төр тамга тэмдэг нь тушаалаараа баталгаажуулаагүй байдгийн байна. За одоо чинь 100 хүнээс гэхэд 13 хүний эрэг гарсан байхад нөгөө 13 одоо эрэг гарсан хүний эрүүлжүүлэх арга хэмжээг авах талаараа тухайн байгууллагатай одоо мэдэгдээгүй байдгийн байна. Иймэрхүү бас зөрчлүүд бол одоо гарч байна. Ямар нэгэн байдлаар танил талаа харж бүглэх тийм үү ийм асуудал байна. За мөн цагдаа хуулийн байгууллагатай хамтарч бид нар ажиллах шаардлагатай байна. Яагаад гэвэл энэ зах зээл дээр энэ дэвтрийг хуурамчаар хийгээд хуурамч тамга тэмдэг ашиглаад энэ зах зээл энэ шинээр ажилд орж байгаа юм уу энэ үйлдвэр үйлчилгээний байгууллагад ажиллах гэсэн худалдан борлуулдаг гэсэн ийм зөрчил дутагдлууд байгаа учраас энэс хэрхэн өрсөн сэргийлэх үү байгууллагууд маань яаж ажиллах вэ гэдэг гол асуудлыг бол ярилцж байна. Гарч байгаа зарим хоолны хордлого халдварын тохиолдлуудад шалгалт хийхэд ажиллагчдаас нь нян тээгч илэрч байгаа. За тиймээс эрүүл мэндийн үзлэг шинжилгээний дэвтрийг хуурамчаар бүгдэж байгаа эсхийг хянах шалгалтыг энэ онд эрчимжүүлэх юм байна. Монголын ууган хэвлэлийн нэг улаан од сонин 95 жилийн өмнө анхны дугаараа хэвлүүлж байсан байна. Тэр үеэс хойш нэг ч дугаар таслахгүй Монголын уншигчдад цэрэг их оронч үзлийг түгээн дэлгэрүүлж тухайн цаг үеийн дайн тулаан, бослого үмэн гэх мэт олон үйл явдлыг уншигчдаа мэдээлж байсан юм а. Ойн баяруулж үе үеийн сонины сэтгүүлчид батлан хамгаалах салбарынхан оролцлоо.
1924 оны 2 дугаар сарын 5-нд бидний мэдих улаан од сонин ардын цэрэг нэртэйгээр уншигчдад хүрч эхэлсэн байна. Эхний дугаарыг их зохиож Нацагд орж өөрөө редакторлож биерийн татлагаар бичиж байсан гэдэг. Түүнээс хойш улаан од, тусгаар тогтнол гэсэн нэрээр нэрлэгдэж өнөөдөр соёмб нэртэйгээр хэвлэгдэж байна. 60 жилийн турш улаан од нэртэй байсан учраас хүн бүр энэ нэрээр нь дурсан ярьдаг. Улаан од сонинд 30 орчим жил ажилласан Ахмад Сэтгүүлж энэ жил 100 насыг зооглож байна. Энэ сонины газар 30 жил ажилласан. Энэ алдартай сонин, энийг захиалагч олон төмөн, энэ сонины бүтээгч олон төмөн, энэ сонины хэвлэгч олон төмөнд өнөөдөр энэ баярыг тохиолдуулан чин сэтгэлийн баяраар зөвшөөрөж, улам хамжигтыг өрөө, улам олон жил үргэлжлэн энэ сонин уншигч төмөний гар дээр байгаа сагж өрөөж байна. Улаан одын манд заламж халуул үнэхээр гайхамшигтай хүмүүс байсан. 100 настай ядмаагаас эхлээд төр нийгмийн зөвлөлтнүүд их байдаг. Тэгэхээр тэр хүмүүсийн өнөөдрийн нийгэмд хүргэсэн энэ сайхан замналыг одоо унгаахгүй яаж одоо бид нэр авч явах вэ гэд залуу сэтгүүлчдийн хувьд бол нэлээд толгой шаналгасан л одоо байдаг л да. 1939 оны халахын голын байлдаан, 1945 оны чөлөөлөх дайны жилүүдэд дайчдыг зоригжуулж, ялалтын мэдээг галын шугам дээрээс ард түмэнд түгээж байсан улаан од сонин хэвлэл мэдээллийн төвхөнд хамгийн их буюу 56,000 хувь хэвлэгдэж байсан удаатай. Өнөөдрийн хувьд Монгол улсын батлан хамгаалах салбарт ажиллаж байгаа хүн бүр энэ сонино уншиж, дотооддоо болон дэлхийн дахинд өрнөж байгаа цэрэг дайчдын тухай мэдээллийг цаг алдалгүй авч байна. Би 2003 оноос хойш ер нь одоо харин яг ажлын талбар дээр гарснаас хойш энэ сонийг бол уншиж байна. Сонин маань бол одоо маш сайхан нийтлүүдийг бүтээдэг. Хамгийн дөрөнд одоо гадаадын зэвсэг техникийг бол маш их сонирхдаг би өөрөө. Дэлхийн жандад байгаа улсуудад бас хүрж байгаад маш их баярлалдаг. Зэвсэг төчмөний төв хэвлэл улаан од сонин байна. Хэдийгээр түүхэн цаг хугацааны үед янз бүрийн нэр тохиож исэн боловч үзэл санааных нь хувьд бол өөрчлөгдөөгүй гэж ингэж боддгийн. Тусгаар тогтнолыг эрхэмлэх, газар шараа ямар үнэтэй вэ гэдгийг ард түмэндээ ухааруулж, синхруулж, урайлан дуудаж авсан энэ түүхэн үүргээ бол нэр төртөөгөр биелүүлж ирсэн юм сонио. Улаан од сонингоос ажил амьдралын гараагаа эхэлсэн олон төр нийгмийн зүтгэлтнүүд байдаг. Тухайлбал Монгол улсын 4 дахь ерөнхийлөгч Элбэгдөрж, эрүүл мэндийн сайд, нийгмийн хамгаалалт хөтөлбөрийн сайд асан Гайнди, батлан хамгаалах яамны 1-р орлогч сайд Тойв, соёлын гавьяа зүтгэлтэн Жамин гихчлэн хилээд байвал барагдахгүй. Үзэгчдээ цагийн хүрд мэдээллийн хөтөлбөр энэ удаад олон улсын мэдээлэлээр үргэлжилж байна. Олон улсын мэдээллийг өгөхөөр оржуулагч редактор Ариун Чимэг ажиллаж байна. Төргий. Ариун төргий. Тэгэхээр энэ Оросын холбооны улсын Сочи хотод Сирийн асуудлаар уулзалт болж байгаа юм байна. Энэ яг ямар учиртай уулзалт болоод байна? За Оросын холбооны улс Иран, Туркийн төрийн тэргүүн нарыг Сочи хотноо хүлээн авч уулзаж Сирийн одоо иргэний дайнтай холбоотой асуудлаар энд хэлэлцээ хийсэн байна. Энэ мэдээллийг эхлээд үзүүлье. За Оросын холбооны улс Турк Ираны төрийн тэргүүнээр Сирд инх тайван доктортой байдлыг сэргээн тогтооход хамтын хүчин чармайлтаа үргэлжлүүлэхээр тохиролцоонд хүрлээ. За Оросын холбооны улсын ерөнхийлөгч Владимир Путин, бүгд найрамдах Турк улсын ерөнхийлөгч Режеп Тайип Эрдоган, Ираны ерөнхийлөгч Хасан Рауханы нар Оросын Сочи хотноо 3 талт уулзалт хийсний үр дүнд Америкийн нэгдсэн улсын цэрэг Сир улсаас гарсны дараах одоо тус улсын аюулгүй байдлыг хангах, алан ядагчдыг тус бүс нутгаас гаргахад илүү одоо идэвхтэй ажиллагаа явуулахаар тохиролцоонд хүрснээ зарлж байна. Сирийн иргэний дайны хугацаанд Оросын холбооны улс Ираны хувьд бол Сирийн ерөнхийлөгч Башар Асадыг дэмжиж байгаа. Харин Турк улсын хувьд Сирийн сөрөг хүчнийг дэмжиж оролцож байгаамаа. Сирд улс төрийн шийдэл гаргахын хамгийн чухал зүйлийн нэг нь энэ улсын газар нутгийн бүрэн бүтэн байдлыг хадгалах ёстой. Сирийн газар нутагт аюулгүй байдлыг хангах хамгийн зөв шийдэл бол хяналтыг Сирийн засгийн газрын айрмад бүрэн дүрэн шилжүүлэх явдал юм. Бид Сирийн Идлиб мужид гал зогсоох нөхцөл байдлыг намжаах асуудлыг дахиад хэлэлцлээ. Сирийн баруун хойд бүс нутгийг алан хядагчдаас чөлөөлж Сирийн газар нутгийн бүрэн бүтэн байдлыг эргүүлж тогтоох нь зүйтэй. Сирийн Идлибд нөхцөл байдал хүнд зарим орнууд цэргэн ажиллагаа явуулж байгаач Турк улс тус мужийг амар тайван байлгахын төлөө л ажиллаж ирсэн. Бид тэнд аюулгүй байдал тогтцол хүчин чармайлтаа үргэлжлүүлнэ.
Өнгөрсөн оны 9-р сард Орос Туркийн эрх баригчид Сирийн босгогчид хяналтаа тогтоосон хамгийн гол бэхлэлт болох Идлиб болон түүнийг тойрсон бүс нутагт цэрэггүй бүс байгуулахаар тохиролцоонд хүрсэн. За энэ тохиролцоо нь Сирийн Идлиб мужид хүмүүлийн хямрал үүсгэхээс урьдчилан сэргийлэх зорилготой. За гэвч Аль-Каида бүлэглэл тус бүс нутагт өөрийн нөлөөг тэлж тэдний салан тусгаарлагчид бол хүчээ нэмэгдүүлсэн байна. Ийм учраас Орос, Турк, Иран гурав тэдгээр алан хядагчдыг Идлиб мужаас гаргахын тулд нэмэлт арга хэмжээ авч хэрэгжүүлэхээр тохиролцоонд хүрлээ. Гэхдээ Туркийн хувьд бол Сирид нөхцөл байдал улам хүндрэх гэж нэлээд болгоомжлонгүй асуудалд хандаж байна. Өөрөөр хэлэх юм бол Сирийн баруун хойд бүсэд цэргийн ажиллагаа идэвхжих юм бол олон тооны дөрвөгч Турк улс руу орох эрсдэлтэй гэж Анкара болгоомжилж байна. Хятад Америкийн худалдааны маргааныг зогсоох зорилготой засгийн газар хоорондын хэлэлцээ Бээжин хотноо боллоо. За энэ удаагийн хэлэлцээ үр дүнтэй боллоо гэж хоёр тал дүгнж байна. За хэлэлцээг эх 7 хоногт Вашингтон хотноо үргэлжлүүлэхээр бас тохирч байгаа юм байна. За хэлэлцээнд Америкийн талаас сангийн сайд болоод худалдааны төлөөлөгч тэргүүтээ өндөр түвшний төлөөлөгчид ирж оролцсон. Хятадын талаас бол засгийн газрын дэд сайдаар ахлуулсан төлөөлөгчид оролцжээ. За энэ үеэр Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп Хятад улстай хийх хэлэлцээг цаашид сунгаж магадгүй гэдгээ бас мэдгдсэн байна. Өөрөөр хэлбэл 3 дугаар сарын 1 гэхэд хоёр тал худалдааны асуудал дээр тохиролцоо байгуулж чадахгүй бол Хятадаас авч байгаа 200 тэрбум Америк долларын импортын барааны татварыг 10% байгаагаас 25% болгон нэмэгдүүлнэ гэдгээ цагаан ордноос зарлаад байгаамаа. Хэлэлцээ эрчимтэй явж байгаа ч хоёр тал зарчмын тохиролцоонд хүрч чадахгүй байгаа учраас тохиролцоонд хүрэх сүүлийн хугацааг дахин 2 эсвэл 3 сараар сонгох болов уу гэж ажиглагчид Трампын мэдэгдэлд үндэслэж харж байна. За Америкийн нэгдсэн улсын хувьд бол Хятадтай хийж байгаа худалдааны Америкийн талд гарч алдагдлыг бууруулах Хятадын компаниуд руу технологи шилжүүлэхийг зогсоох шаардлагыг тавьж байгаа. За харин Хятадын хувьд бол Америкийн нэгдсэн улсын зах зээлээс хөдөө аж ахуйн гаралтай бараа бүтээгдэхүүний импортоо нэмэгдүүлэх худалдааны шин зохицуулалтын хууль гаргахаар төлөвлөж байгаа гэдэг ийм байр суурьтай байна. Энэхүү хэлэлцээний явц үр дүнтэй бол Трамп Ши Жинпинаар эх 3 дугаар сард уулзаж магадгүй гэж цагаан ордны тэргүүн мэдгдсэн байна. За гэхдээ тэрээр яг хизээ уулзахаа бол одоогийн байдлаар нууцлж байна. За Мюнхний аюулгүй байдлын 55 дахь удаагийн баг хурал дэлхийн дэг журмыг шинжилэн тогтоох сэдвийн дор өчигдөр эхэллээ. За аюулгүй байдлын олон улсын энэхүү хуралд дэлхийн 40 гаруй орны төр засгийн тэргүүнаар дэлхийн улс төр аюулгүй байдлын салбарын гол төлөөллүүд оролцож байна. За Монгол улсын хувьд бол гадаад харилцааны сайд тэргүүтээ төлөөлөгчид оролцож байна. За Мюнхенд аюулгүй байдлын салбарын дэлхийн их гүрнүүд хоорондын өрсөлдөөн, хамтын ажиллагааны асуудлууд болоод Европын холбооны цаашдын ирээдүйтэй холбоотой өргөн сэдвийг хэлцэж байна. Хурлын дарга Мюнхний аюулгүй байдлын хурлыг нээхдээ дэлхийн ертөнцид том жижиг олон хямралтай тулгарч байгаагийн зэрэгцээгээр 90 үеийн өөрчлөлттэй нүүр тулж байна. Ийм учраас улс орнууд бие биендээ итгэл төрүүлэх нь чухал байгааг уриалжээ. Мюнхний энэ удаагийн хурлаар хэлэлцэх гол сэдвүүдийн нэг бол дунд болоод ойрын зайн тусгалтай цөмийн пуужинг устгах тухай гэрээнээс гол оролцогч Оросын холбооны улс болоод Америкийн нэгдсэн улс гарснаар дэлхийд учирч болох аюул занлыг тооцоолж цаашид хэрхэх шийдвэрийг гаргах асуудал байгаамаа. За энэ хурлын хүрээнд НАТОгийн ерөнхий нарийн бичгийн дарга Оросын холбооны улсын гадаад харилцааны сайд Сергей Лавровтай уулзалт хийсэн байна. За тэдний хувьд бол энэхүү цөмийн пуужинг устгах тухай гэрээнээс улс орнууд гарсантай холбогдуулж бас байр сууриа хилцсэн баха гэдэг ийм таамаг байна. За 1963 онд анх зохион байгуулагдсан Мюнхний аюулгүй байдлын баг хурал өрнөдийн улс орнуудын батлан хамгаалах бодлогыг уялдуулах үүрэг амлалтуудаа нэгтгэх зорилготой эхэлж байсан бол өнөөдөр дэлхийн аюулгүй байдлын асуудлуудыг хэлэлцдэг, за дэлхийн өнцөг булан бүрийн төлөөлөл оролцдог олон улсын эндэр болж өргөдсөн байна. Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп Мексик улстай залгаа хөлийн бүсэд хууль бус цагаачлалаас үүдэн нөхцөл байдал хүндэрсэн тул тэнд хан босгох зардлыг Конгрессийн зөвшөөрлгүйгээр төсвөөс гаргах үүднээс онц байдал зарлалаа. За онц байдал зарлана гэдэг нь хөлийн бүсэд үүссэн хямралыг дарахын тулд Конгрессийн зөвшөөрлийг авахгүйгээр ерөнхийлөгч шууд шийдвэр гаргах ийм үйл явц гэж ойлгож байна. За Америкийн нэгдсэн улсын Конгрессийн хоёр танхим хилд хан босгох төсөвт зориулаад 1.3 тэрбум Америк долларын төсвийг тусгасан төсвийн төслийг өнгөрсөн пүрэв гарагт баталсан. За гэвч ерөнхийлөгч Дональд Трамп уг төсвийг хангалтгүй гэж үзээд ийхүү онц байдал зарлах шийдвэрийг гаргасан байна. Трампын хувьд Мексик улстай залгаа хилд хан босгоход 5.7 тэрбум Америк долларын төсвийг тусгуулах зорилготой байгаа. За одоо Америк нэгдсэн улсын Конгрессийн танхимд олонхын судалтай арчилсан намынхан ерөнхийлөгч Трампын энэхүү шийдвэрийг бүрэн эрхээ хэтрүүлсэн, үндсэн хууль зөрчсөн гэдэг үндслээр хуулийн хүрээнд эсэргүүцлээ илэрхийлж байна.
Сенатын танхимын дарга Шумер мөн одоо Конгрессийн спикер Нэнси Пелосинаар ерөнхийлөгч Трампын шийдвэрийг шүүмжилсэн мэдээллийг гаргаж байна. За тэдний хувьд ерөнхийлөгч Америкийн аюулгүй байдлыг сулруулахаар айран болоод улс орны аюулгүй байдалд шаардлагатай төсвөөс үргүй зардал гаргахын тулд үндсэн хуулийг зөрчсөн шийдвэр гаргаж байгаа гэдгийг хэлж байна. За Трамп ерөнхийлөгчөөс өмнө Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч бүрэн эрхийнхээ хүрээнд ийм онц байдлыг 2001 онд тухайн үеийн цагаан ордны тэргүүн Жорж Буш гаргаж байсан юм а. За тухайн үед 2001 оны 9-р сард Америк нэгдсэн улсад алан хятад ажиллагаа болсон учраас ерөнхийлөгч бүрэн эрхээ хэрэгжүүлсэн онц байдлыг зарлаж Афганистанд байн эхлүүлж байсан түүхтэй юм а. Өнгөрсөн пүрэв гарагт энэтхэг Пакистаны хилийн маргаантай Кашмирийн бүсэд террорист халдлага гарч энэтхэгийн цагдаагийн 40 гаруй албахаагч амь насаа алдсан. За тесрэх бөмбөгтэй автомашинаар цагдаагийн автобус руу мөргөж дэлбэлсэн энэ халдлага хоёр орны хооронд одоо хуваагдсан Кашмирийн бүс нутагт ойрын жилүүдэд болоогүй маш их хохирол учруулсан халдлагад тооцогдож байна. За энэтхэгийн ерөнхий сайд Нарендра Моди энэ хэрэгт Пакистаны засгийн газрыг буруутгасан мэдээлэл гаргалаа. За энэхүү халдлагыг Пакистанд байрладаг Исламын нэгэн террорист бүлэглэл үйлснээ хүлээн зөвшөөрсөн боловч тус бүлэглэл Пакистаны засгийн газартай холбоогүй гэдгээ мэдэгджээ. Харин Пакистан улсын эрх баригчид гэсэн энэ халдлагад ямар нэгэн байдлаар холбоогүй гэдгээ илэрхийлж энэтхэгийг баримт нотлогоогоо үзүүлж хэргийг мөрдөн шалгахыг шаардсан байна. Энэтхэгийн засгийн газар Пакистаныг олон улсын хамтын нийгэмлэгээс харилцааг нь таслахын тулд дипломат боломжит бүх хувилбараар ажиллана гэдгээ мэдэгдэж байна. За энэтхэг Пакистаны хооронд хуваагдсан Кашмирийн бүс нутаг нь дэлхийн хамгийн их цэрэгдсэн бүсэд тооцогддог. Энэ бүс нутгийн төлөө энэтхэг Пакистаны хооронд хэд хэдэн удаагийн зэвсэгт мөргөлдөөн бий болж байсан. 1980-ад оноос хойш энэтхэгийн хяналтанд байдаг Кашмирийн бүсэд салан тусгаарлах байдал бий болж улмаар сүүлийн жилүүдэд энэ бүс нутагт хүчирхийлэл газар авчээ. За сая болсон энэ халдлага хоёр орны харилцааг улам муутгах магадгүй гэж ажиглагчид болгоомжилж байна. Үзэгчдээ өнөөдөр олон улсын хүрээнд анхаарал татж байгаа гол үйл явдлын мэдээлүүдээс танилцууллаа. Үзэгчдээ олон улсын мэдээллийг та бүхэнд орчуулагч редактор Ариун Чимэг хүргэсэн бол яг одоо спортын мэдээллийг өгөхөөр спортын сэтгүүлч Батчиргал студиуд ажиллаж байна. Арим төргөд танд. Арим төргөө. За амралтын өдрийн спортын мэдээллийн хөтөлбөрөөр ямар мэдээлэл бэлтгэж байна? Амралтын өдрүүдээр спортын олон үйл явдлууд өрнөдөг. Бид Бямгаргийн спортын мэдээгээрээ хэлийн чандад болоод өөрийн эх хооронд өрнөсөн спортын томоохон үйл явдлын мэдээллийг онцлон үзүүлэх болно. Монголын мэдээ телевиз даваагаас баасан гарагт өдөр бүр 11-ээс 14 цагийн хооронд мэдээллийн шууд хөтөлбөрөөр хүргэж байна. Монголын мэдээг DD-шийн 7, Sky Media-гийн 11, Univision-ийн 13, Сансарын 3, MNBC кабелийн 41 дэх сувгаас хүлээн авч үзээрэй. Олон улсад томоохон бүтээн байгуул чилдэг бүтээгдэхүүн хөгжүүлэлтийн санхүүжилтийг хөрөнгөний зах зээлээс босгодог жишг байлаа. Монголын хөрөнгөний зах зээлч бас сүүлийн жилүүдэд эрчимтэй хөгжиж байгаа. Хөрөнгөний зах зээлийн талаар илүү дэлгэрэнгүй мэдээллийг шин тутам эдийн засгийн даамар та бүхэнд хүргэх болно. Дотоодын банкны салбарт одоогийн байдлаар 10 гаруй арилжааны банк үйл ажиллагаа явуулж байна. Энэ салбар санхүүгийн зах зээлийн нийт активын 95%-ийг дангаар эзэж байгаа юм а. Банкны салбартай холбоотой сүүлийн үеийн мэдээллийг эдийн засгийн тойвоор. Монгол улсын эдийн засгийг 2018 онд 5%-аар 2019 онд 6.3%-аар өснө гэсэн тооцооллыг олон улсын валютын сангаас гаргаад байна. Бид эдийн засгийнхаа өсөлтийг тогтвортой байлгахын тулд юун дээр анхаарч хэрхэн ажиллаж байна вэ? Эдийн засгийн тойм олон улсын шинжээчид эдийн засагчдын байр суурьтайгаар хүргэх болно. Монголын мэдээ телевизийн орон нутгийн мэдээ хөтөлбөр Монгол орны 21 аймагаас өөрийн тусгай сурвалжлагч нарийнхаа газар дээрээс нь бэлтгэсэн мэдээллийг бодиттой шуурхаагаар үзэгч та бүхэнд хүргэх болно. Анхангаа аймаг дахь сэтгүүлч анх манлай. Монголын мэдээд сурвалжлагч Саран Чимэг. Монголын мэдээ сувгийн сурвалжлагч Наран Цэцэг. 2017 оны Монгол улсын шилдэг аймаг Өмнөг аймагаас Дархуул аймаг дахь сурвалжлагч Буян шиг мэдээлж байна. Улсын хөгжил сумаас сумын хөгжил багаас эхэлнэ. Говьалтай аймгийн 18 сум 2 тосгон 84 багийн ард иргэдийн аж амьдрал Цагийн мэдээллийг 200 га талбайг нь хашаажуулж 22 хутлыг гаргахнэ. Онцлог үйл явдлын мэдээллийг бэлтгэн өргөнэ. Орон нутгийн мэдээ хөтөлбөрийг үзэгч та бүхэн даваа суваг баасан гаргуудын 19 цаг 40 минутаас хүлээн авч үзээрэй. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөр 2017 оны 3 дугаар сарын 25-наас нэвтрэж эхэлсэн. Хөтөлбөрөө даваагаас баасан гарагт 18 цагаас үзэгч танд шууд хүрч байна. Тухайн өдөр эх оронд болоод олон улсад өрнөсөн үйл явдлуудаас олонний анхаарлыг татсан онцлог 3-5 үйл явдлын эргэн тойронд тоймчид мэдээллийг бэлтгэн хүргэж байна. Үйл явдал хэрхэн өрнөв?
үүнтэй холбоотойгоор өмнө нь юу болж өнгөрсөн, ирээдүйд хэрхэн өрнөх хандлагатай байна вэ гэдгийг тоймчид олон талаас нь анализ хийж, үзэгчдэд дүгнэлт хийх боломжийг олгосон бүтэн нэг цагийн хөтөлбөрийг өдөр бүр алгасахгүй хүргэсээр байна. Монголын үндэсний олон нийтийн телевиз 50 жилийн түүхтэй Монгол улсын болон олон улсын хагас 100 жилийн түүхийн дуу дүрсний үнэт тарихыг бидэнд байна. Энэ бол тойм тайлбар хөтөлбөрийн гол агуулгын нэг хэсэг юм. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөрийг тоймж алдан гэрэл, цэнд, сэтгүүлч үр зайх, олон улсын тоймч цогтоо, төвшин жаргал, редактор ариун чимэгнэр үзэгч танд хүргэж байна. Нийгэм дөрнөж байгаа хамгийн их анхаарал татсан ард иргэдийн эрх ашигтай холбоотой сэдвийг халуун сэдэв нэвтрүүлгээр онцолдог. Олон талын их сурвалж үйл явдлын газар дээр нь очиж иргэдийг бид сонсно. Иргэн таны эрх зөрчигдөж байвал бидэнд танд. Авилга, ашиг сонирхол, чимээг өргсөн хууль бус шийдвэр, хүүхдийн эрх гээд олон сэдвийн хүрээнд ард иргэдийн өмнөөс бид асуух болно. Халуун сэдвийн сурвалжлагыг 7 хоног бүр их сурвалжуудтайгаа уулзсан нэвтрүүлгээ бэлтгэж байна. Бидний хамгийн гол их сурвалж нь иргэн та. Баасан гарагийн халуун сэдвийн нэвтрүүлэг танд хүрэх болно. Монголын мэдээ телевиз даваагаас баасан гарагт өдөр бүр 11-ээс 14 цагийн хооронд мэдээллийн шууд хөтөлбөрөөр хүргэж байна. Монголын мэдээг DD-шийн 7, Sky Media-гийн 11, Univision-ийн 13, Сансарын 3, MNBC кабелийн 41 дэх сувгаас хүлээн авч үзээрэй. Олон улсад томоохон бүтээн байгуул чиглэг бүтээгдэхүүн хөгжүүлэлтийн санхүүжилтийг хөрөнгөний зах зээлээс босгодог жишг байдаг. Монголын хөрөнгөний зах зээлч бас сүүлийн жилүүдэд эрчимтэй хөгжиж байгаа. Хөрөнгөний зах зээлийн талаар илүү дэлгэрэнгүй мэдээллийг шин тутам эдийн засгийн МҮОНРТ-ийн хүргэх болно. Дотоодын банкны салбарт одоогийн байдлаар 10 гаруй арилжааны банк үйл ажиллагаа явуулж байна. Энэ салбар санхүүгийн зах зээлийн нийт активын 95%-ийг дангаар эзэлж байгаа юм а. Банкны салбартай холбоотой сүүлийн үеийн мэдээллийг эдийн засгийн тойвоор Монгол улсын эдийн засгийг 2018 онд 5%-аар 2019 онд 6.3%-аар өснө гэсэн тооцооллыг олон улсын валютын сангаас гаргаад байна. Бид эдийн засгийнхаа өсөлтийг тогтвортой байлгахын тулд юун дээр анхаарч хэрхэн ажиллаж байна вэ? Эдийн засгийн тойм олон улсын шинжээчид эдийн засагчдын байр суурьтайгаар хүргэх болно. Монголын мэдээ телевизийн орон нутгийн мэдээ хөтөлбөр Монгол орны 21 аймагаас өөрийн тусгай сурвалжлагч нарийнхаа газар дээрээс нь бэлтгэсэн мэдээллийг бодиттой шуурхаагаар үзэгч та бүхэнд хүргэх болно. Анхангаа аймаг дахь сэтгүүлч анх манлай. Монголын мэдээд сурвалжлагч Саран Чимэг. Монголын мэдээ сувгийн сурвалжлагч Наран Цэцэг. 2017 оны Монгол улсын шилдэг аймаг Өмнөг аймагаас Дархуул аймаг дахь сурвалжлагч буян шиг мэдээлж байна. Улсын хөгжил сумаас сумын хөгжил багаас эхэлнэ. Говьалтай аймгийн 18 сум 2 тосгон 84 багийн ард иргэдийн аж амьдрал цагийн мэдээ мэдээллийг 200 га талбайг нь хашаажуулж 22 хуудгийг гаргахнэ. Онцлог үйл явдлын мэдээллийг бэлтгэн өргөнэ. Орон нутгийн мэдээ хөтөлбөрийг үзэгч та бүхэн даваа суваг баасан гарагуудын 19 цаг 40 минутаас хүлээн авч үзээрэй. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөр 2017 оны 3 дугаар сарын 25-наас нэвтрэж эхэлсэн. Хөтөлбөрөө даваагаас баасан гарагт 18 цагаас үзэгч танд шууд хүрч байна. Тухайн өдөр их оронд болоод олон улсад өрнөсөн үйл явдлуудаас олонний анхаарлыг татсан онцлог 3-5 үйл явдлын эргэн тойронд тоймчид мэдээллийг бэлтгэн хүргэж байна. Үйл явдал хэрхэн өрнөв? Үүнтэй холбоотойгоор өмнө нь юу болж өнгөрсөн? Ирээдүйд хэрхэн өрнөх хандлагатай байна вэ гэдгийг тоймчид олон талаас нь анализ хийж, үзэгчдэд дүгнэлт хийх боломжийг олгосон бүтэн нэг цагийн хөтөлбөрийг өдөр бүр алгасахгүй хүргэсээр байна. Монголын үндэсний олон нийтийн телевиз 50 жилийн түүхтэй Монгол улсын болон олон улсын хагас 100 жилийн түүхийн дуу дүрсний үнэт тарихыг бидэнд байна. Энэ бол тойм тайлбар хөтөлбөрийн гол агуулгын нэг хэсэг юм. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөрийг тоймж алдан гэрэл, цэнд, сэтгүүлч үр зайх, олон улсын тоймч цогтоо, төвшин жаргал, редактор ариун чимэгнэр үзэгч танд хүргэж байна. Монголын
Нийгэмд өрнөж байгаа хамгийн их анхаарал татсан ард иргэдийн эрх ашигтай холбоотой сэдвийг халуун сэдв нэвтрүүлгээр онцолдог. Олон талын их сурвалж үйл явдлын газар дээр нь очиж иргэдийг бид сонсон. Иргэн таны эрх зөрчигдөж байвал бид нь танд. Авилга, ашиг сонирхол, чимээг өргсөн хууль бус шийдвэр, хүүхдийн эрх гээд олон сэдвийн хүрээнд ард иргэдийн өмнөөс бид асуух болно. Халуун сэдвийн сурвалжлагыг 7 хоног бүр их сурвалжуудтайгаа уулзсан нэвтрүүлгээ бэлтгэж байна. Бидний хамгийн гол их сурвалж нь иргэн та. Баасан гарагийн халуун сэдв нэвтрүүлэг танд хүрэх боллоо. Баярлалаа. Ингээд мэдээллийн хөтөлбөрийн төгсгөлд та бүхэн цагийн гараа мэдээнд анхаарлаа хандуулна. Өлгий дэшөндөө 25 өдөртөө 7 градусын үтэн. Улаангам дэшөндөө 39 өдөртөө 24 градус үтэн. Ховд дэшөндөө 30 өдөртөө 19 градус үтэн. Алтай дэшөндөө 29 өдөртөө 12 градусын үтэн байна. Улиастай дэшөндөө 29 өдөртөө 14 градусын үтэн. Тосон цэнгэл дэшөндөө 38 өдөртөө 23 градус үтэн. Баянгор дэшөндөө 28 өдөртөө 12 градус үтэн байна. Мөрөн дэшөндөө 25 өдөртөө 7 градусын үтэн. Хатгал дэшөндөө 29 өдөртөө 9 градус үтэн. Цэцэрлэг дэшөндөө 24 өдөртөө 7 градус үтэн. Харах хорон дэшөндөө 23 өдөртөө 8 градусын үтэн байна. Арбахаар дэшөндөө 22 өдөртөө 8 градус үтэн. Булган дэшөндөө 25 өдөртөө 6 градус үтэн. Дархан хотод дэшөндөө 21 өдөртөө 6 градус үтэн. Эрдэнэт хотод дэшөндөө 19 өдөртөө 5 градус үтэн. Чойр дэшөндөө 23 өдөртөө 6 градус үтэн. Сүхбаатар дэшөндөө 21 өдөртөө 6 градусын үтэн. Зүм хараа дэшөндөө 25 өдөртөө 8 градус үтэн. Зүүн мод дэшөндөө 22 өдөртөө 9 градусын үтэн. Багнуур дэшөндөө 27 өдөртөө 6 градусын үтэн. Чингис хот дэшөндөө 27 өдөртөө 4 градус үтэн. Баруурт дэшөндөө 21 өдөртөө 4 градус үтэн байна. Чабалсан дэшөндөө 19 өдөртөө 2 градус үтэн. Мандалгав дэшөндөө 23 өдөртөө 8 градус үтэн. Далан задгад дэшөндөө 23 өдөртөө 9 градус үтэн. Амбогд дэшөндөө 20 өдөртөө 6 градус үтэн. Саншанд дэшөндөө 25 өдөртөө 7 градус үтэн. Замын өдөд дэшөндөө 26 өдөртөө 7 градусын үтэн байх болон нийслэл Улаанбаатар хотод шөнөдөө 22 өдөртөө бага өдрүүлтэй 8 градусын үтэн байна. Бид та бүхэнд цагийн урд мэдээллийн хөтөлбөрийн бям гарагийн дугаарыг хүргэлээ. Үзэгч та бүхэн амралтын өдрөө аядахтай сайхан өнгөрүүлээрэй. Баяр та үзэгчтэй. Mongolia мэдээ суваг Mobicom корпорацийн 4 жилийн ашиглан эх орны өнцөг булан бүрээс хилийн чандаас мэдээ сурвалжилгаа цагаалдалгүй шуурхай